Attention, please, attention, please. This shit here feels like a whole entire world collapse. Motherfucker. Yeah. Bust the rhyme now. MOP now. What you want now? What you want now? What you want now? What you want now? What you want? Get that fool! Get that fool! Get him, get him, get him, hit him, hit him. Yeah, boom, that, boom, yeah, boom. Шүүгчид яг юу гэж байна? Маш гоёор хүлээж авсан. Тэгээ би маш их баярласан. Та хоёр миний харснаар бол та хоёрын үзүүлбэр дээр 2 3 тийм алаад өгье гэсэн хэсэг байлаа шүү дээ. Шүүгчид яг аль хэсэг нь шүүгчид илүү таалагдсан бол үзэгчдэд? Яг эхний хэсэг бас тэгээд нэг хурдалдаг хэсэг байдаг байхгүй бид тэр яг данц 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 гэл аймар хурдалдаг хэсэг. What you want, what you want now? What you want now? What you want now? What you want? Ялангуяа чиний Миний бөксөө хөдлөг Харин тийм. хөлөө хөдөлгдөг хөдөлгөөнүүд таалагдсан байх гэж бодож байна. Тэгээ төгсгөл их гоё байх шиг байна тий. Тийм. Төгсгөл бас үнэхээр гоё сүртэй болсон. Тэгээд яг арагшаа хараад малгайгаа өмсөөд Монголын төрийн талбай. Энэ үсний засалт ямар өчтэй үзүүлбэртээ зориулсан уу эсвэл угаасаа юм юм уу? Энэ үсний засалт болохоор энэ үзүүлбэртээ тохиолдсон. Тэгээд энэ Mongolia's Got Talent гэх тэрний таван уушиг ингээд энэ дээрээ тавиасан байгаа. Та хоёр хэзээ хамгийн жаргалтай байдаг юм бэ? Тайзан дээр бүжиглчээд одоо үзэгчдийн алга ташил бид хоёрыг маш их жаргалтай болгодог. Гайхамшигтай.